За 7 си тэнцүү 2 си дээр нэг юм 20 гэсэн байна. За тэгэхээр за 7 си хасах нь 2 си тэнцүү 2 си тэнцүү 20-оос хасах нь 2 си үү. За тэнцүүгөө баруун талаас нь 2 си хасаад баруун зүүн талаас нь хасаад баруун талаа үсгэж бас чөлөөлье. За ингэвэл 5 си тэнцүү 20 гарч.